Зохиолч Тотоко Самсон. Тархиан бүлээн байгаа дээр бүрэн цомог. Би насаараа гуйлгачин явлаа. Би дэлхийгээс гуйсан юм аа. Дээр чинь 70 жил оршъё гэж. Дараа нь би доошоо чи шингэж дараагийн хүндээ зай гаргана гэж. Би бурхнаас гуйсан юм аа. Будагтай будаггүй зураг төөргөөр чинь буян нүглийнхэн зам жимээр бусдын адил гэлдэрч яваад буцаад өөр дээр чинь ирье гэж. Би ээжээсээ гуйсан юм аа. Эмээлийн олон мулталж эргэн иртэл минь энх мэнд байгаарай. Цуснаас тань бүрэлдсэн юм цөсөнд чинь шингэж амьрлая гэж. Би буг чөтгөрөөс гуйсан юм аа. Чимхийн төдий хүсэл шатаах, чинийх гэж оноож өгөх бүсгүй байгаа бол чих нүдэнд нь надаас өөр хэн ч торохооргүй чив чимээгүй шунал чанга хажууд минь асааж өгөөч гэж. Би эмэгтэй хүнээс гуйсан юм аа. Ээжийн минь дайтай биш ч гэлээ. Сэтгэлийн минь тулгыг сахиач гэж. Нүцгэн биеийн цэнгэл дуудахаас өмнө нүдний минь цаад хучрыг ухаач гэж. Би хүмүүсээс гуйсан юм аа. Хэрүүлийн хар алимныхаа хэлтэрхийгч бүү өгөөч гэж. Хэнд ч хэрэггүй хэл аман дундаан хэсэгхэн ч бүү хавчуулаач гэж. Би эрчүүдээсээ гуйсан юм аа. Эсгэл гашуун дарс чинь итгэлийн амттай биш шүү дээ. Эхнэрийн хүслээс илүү эхийнхээ хөлийг бүлээцүүлээч гэж. Би хөвгүүдээсээ гуйсан юм аа. Хорвоо гэдэг чинь алдаа оноогоор холилддог юм. Хожим нь хэн хэнд нь буруутгал бүү өгөөрэй. Хүн хүчээр дагах гэж биш, хүслээрээ амьдрах хэмээн зүтгэдэг юм аа. Би насаараа гуйлгачин явахдаа надад хоол өгөөч ээ гэж гуйж байгаагүй. Нэрийг минь алдаршуулаач ээ гэж хүсэж байсангүй. Нойтон шөнө хагацлын нулимстай хонохдоо ч намайг л хайрлаач ээ гэж хэнээс ч гуйгаагүй. Ноорон болсон цэргийн шинэл шигээн норсон ч хатсан ч тэвхийж явлаа. Надаас хүсэх сүүлчийн гуйлт байна. Нарт хорвоод сайхан л амьдраад буцаарай.